Хэдийгээр засгийн ажил боловч засгийн ажлыг гацаадаг бас нөхдүүд байна. Ингэсээр л одоо ойлгомжгүй байдлаар л одоо өнөөдрийг хүрчихсэн. Цаашид одоо хэдэн жил мөргөлжлөх юм бидггүй ийм л нөхцөл байдалтай болчихлоо. Бидгээр дулааны станцаа нүүрсээр ажиллах дулааны станцаа шийдэж чадахгүй байсаар байтал одоо Европын ихэнх орнууд ялангуяа энэ хөгжилтэй орнууд жишээ нь Австри, Герман болвол үндсэндээ одоо 5 жилийн дараагаас нүүрсний станцуудаа бүгдийг байхгүй болгож байгаа. Гол нь одоо сэргээгт хэрчим хүч рүүгээ бүгд шилжчихэдэг. За манай эрчим хүчний явны бодлого бол яг хэвээр үндсэндээ 2030 он гэхэд нийт эрчим хүчний хэрэглээнийх нь 30% одоо сэргээгт хэрчим хүчээр хангая гэсэн ийм зорилготой энэ зорилгын төлөө ч бас тууштай явж байна. Төрүүн тэр системийн доктортой байдлыг алдагдуулахар тэр нар шилхтний цэцлэх станц дээр олгогдсон лицензүүд одоо бас дэндүү хариуцлахгүй ажиллалцсан юм байлээ. Энийг бол одоо харин засалруулах гал одоо энэ сайд яам нь одоо хил амд ороод янз янзын улсуудын хил амд ороод гэхдээ бас бодлого баримтлал тууштай байгаа нь одоо бахархгүй шүү дээ. За системийн найдвартай доктортой байдлыг хангахын тулд энэ батарей сторожийн асуудлыг бол зайлшгүй одоо ахаас ураггүй. Бид нар цаашдаа яг хөөхлээр 2030 онд нийт хэрэглээнийхээ 30% нь эрчим хүчээр сэргээгт эрчим хүчээр хангана гэж тооцоход одооноос энэ одоо 100 мегаваттын батарей сторожийг аваад мэрэгжлийн хүмүүсээ бэлтэх, тоногдол тоногдох хөрөнгө дээрээ дасах системтэйгээ уйлж өгөх энэ асуудал бэлтгэл ажиллагаа хийхийн тулд энэ асуудал бол зайлшгүй яаралтай чухал байгаа маа. Тийм учраас бол энэ асуудлыг хойшлуулдгүйгээр одоо яаралтай авч хэрэгжүүлэх ийм зайлшгүй шаардлага байгаа маа. Цаашдаа энэ эрчим хүчний салбарын бодлого дээр ер нь одоо дараа дараагийн засгийн газар томилогдоод явах бах мэрэгжлийн хүмүүсийг одоо бас байлгах нь зайлшгүй маа. Мэрэгжлийн хүмүүсийг тэгвэл одоо мэрэгжлийн бус хүмүүс янз янзын одоо хүмүүсийн лобби ятгалгаар болох болохгүй үйлдэл хийсэн юмнууд бол эрчим хүчний салбарт их байна. Одоо жишээлбэл эрчим хүчний салбарт юу гэдгийг 1 кВт 1 мегаватт одоо дулааны станцын өртөг гэдэг бол дэлхийд яарад очихсан жишг үн биш үү? Жишээлбэл 1 сая доллар гэсэн. А гэтэл яг хөөхлөөрөө бүр одоо гадны хөрөнгө оруулалт нэрээр 2 сая доллараар одоо 2 дахин их үнээр хийх гэж зорддог лоббидэг ийм усуд байна. За өндөр хүчлийн цахилгаан дамжуулах шугам станцын асуудал байна. Энэ яг хөөхлөөрөө 1 км шугамын өртөг нь тодорхой. А станцын хүчин чадлаасаа хамаарат өртөг нь тодорхой. Ийм зүйл дээр тендер концессионерэр төсөв төртгийг 2 дахин 3 дахин нэмж албан тушаал эрх мэдлийн ашигладаг ийм усуд бас байна. Төрөөчсөө зарим шалгагдаад аудит дээр ороод янз янзын нөлөөлөлд орсноо яасан асуудалгүй гэсэн дүгэлт гарсан сураг байна лээ. Тэгээ энэ болгоныг бас нэгтлээд цаашдаа нь Монгол улсыг нэг эрчим хүчээр нэг хоёр хөршөөсөө хамаардаггүйгээр болжгүй л одоо экспортлогч олон болгох ийм л одоо зорилгын төлөө энэ салбарын юм ажиллах зайлшгүй шаардлага байгаа юм аа. За баярлалаа. За баярлалаа. За өлдөөч хэрэг шүү. Нэг асуултанд санал асуулт хоёр хамт хэллээд шатруулын ардаас идэвч 1 минут тодруулаад тэгээд дараа нь нийлүүлээд доос сүрэн сайд хариулт санал хэлнэ үү. За би ингээд